Баянгол дүүргийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын хэлтсээс зохион байгуулж буй хүслийн шинэ жил арга хэмжээний хүрээнд зарим хүүхдийг хэлтсийн байрандаа хүлээн авч бэлэг гардуулсан бол өнөөдөр зарим хүүхдүүдийн гэрээр айлчлан захиандаа бичсэн бэлгийг нь гардууллаа. Манай ах эгч нараас нь чамд ингээд энэ малгайг бэлэглэсэн. Тэгээ чиний ингээд энэ зурсан зурган дээр энэ бөмбөлөгтэй малгай байсан. Тэгээд ийм бөмбөлөгтэй юм малгай. Бас ийм давхар малгайнаас гадна ийм гоё ороолтны хам бэлэглэсэн байгаа. Нөгөө олон хүүхдийн ингээ хүсэл биелүүлж байгаа болохоор бараг минийхийг биелүүлэхгүй байх гэж бодож ирсэн. Эвсэг кашмирынхаа хамт олонд үнэхээр их баярлалаа. Ингээд ээжид маань малгай өгсөн ингээд зөндөө их талархаж байгаа шүү. Хүүхдүүдээс захиа хүлээн авч тэдний үзэл бодол дуу хоолойг сонсох зорилготой энэ арга хэмжээний хүрээнд 500 захиаг хүүхдүүдээс хүлээн авчээ. За улмаар энэ 7 хоногт үлдсэн бэлгүүдийг хүүхдүүдийн гэрээр айлчлан түгээж байна. Чи хэдэн настай вэ? Би 7 настай. Бэлэг нь таалагдж байна уу? Хаа? Чи Туулаандаа нохойгоо харуул даа. Туулан чиний нохойг харъя. Би чиний нохойг харъя. Окей. Хүслийн захиа нь зүгээр нэг бэлэг тараах үйл ажиллагаа биш юм. Тус хэлтсээс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний нэгээхэн хэсэг юм аа.